тэгээд дэлхий дээр дэлгүүр шиг наадаж ан зугаагүй. Төв Азийн цэрэжин дээр нь тэнүүн намсгалдаг тусгаар тогтносон эрх чөлөөт эх орнотой. Энд цунами болдоггүй, өссгөлөн уралдаггүй. Монгол бадарч байхад Монгол зовж явахад Монгол зовлон гон тавж гарах үлдэж бид байсан байх ч байна. Тийм ээ. Биднийг Монголчууд гэдэг. Бид өнгөрсөн одоо ирээдүйн 3 цаг дээр Монголын үндэсний цагаа бидний Монголын үндэсний цаг Монгол төмөний цаг. Сэтгүүлчи Жарантан Соёл Эрдэнэний Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. Монгол үндэсний өнгөрсөн одоо ирээдүй 3 цаг дээр Монголын үндэсний цаг хэмээх ойлголтыг ярьж хэлж болохоор байна. Нөгөө талаас Монгол үндэстний насжилтын тухай томьёолж юм шиг санагдах нь бий. Бас эвлэлд нэгдсэн эсхий туурхтнуудын тэнгэрийн цагт орох тэр өдрүүдийг тэмдэглэж. Тэгээд хэтийдсэн баг хаадын үеийн ой санамжаа алдсан он жилүүдийн нялх цэнгэлүүдийг хамаатуулж. Манжин дараллаас гарсан түүхэн цагаар түүчээ хэлж. Манай дарга нар одоо цагт Хүмүүнлэг энергийн ардчилсан нийгэм рүү өргөх гэж яваа гэд хөөх шар улаан хөхөмдөг төрөвдийн хев шинжүүдийг ч бас хэлж болно. Ямар ч хатугай Монголын үндэсний цаг таны оюун санаанд далд өөр юмсэж танд хүрнэ бас цэрнэ. Ер нь энэ даяаршиж буй ер нь үед бид нар энэ өв соёл Монгол хэл соёл түүх юма яаж авч явах хэвээр яаж ондоших ёстой энэ тал дээр та бас өөрийнхөө бодлыг. Тэгэлэр энэ даяарчлалын энэ нөхцөл байдалд одоо бид нэр юу авах хэвээр юм бэ гэвэл ондоош чинь гээд хэлээ хамгаална, соёлоо хамгаална, замзаншлаа хамгаална, хэл газар нутгаа хамгаална гэд эндээ дайраад байх үү. За энэ бол байх зүйл. Харин даяарчлалаас монголчуудын гүртэх зүйл нь бол шинжлэх ухааны технологийн ололтуудыг гүртэх хэрэгтэй. Зөвхөн Монгол соёл гэдэг нь бас явахгүй. За харин манай хэлний асуудалд бол томоохон бэрхшээл очирч байгаа. Одоо харж байгаа. Хэлний тухай асуудлыг бид нэр яг төрийн хэлийг хоёр өчтөн байя. Төрийн бичгийг бол үндэсний хуучин уугур жим Монгол бичгээр явуулна гэсэн шийдвэрүүдийг одоо дараа гаргасан. За гэхдээ тэр бичгээ төгс сайн эзэмссэн тохиолдолд тэр төрийн бичиг болж чадхаар байна. Манай үндэсний бас нэг одоо авч явах салшгүй соёл бол зэ дамдын сөрөнгийн зохиосон Кирилл Монгол бичиг. За энэ бичиг бол шинэ бичиг гэж нэрлэгдэв. Бид бол энд маш сайн сурсан мөртлөө За одоогийн хүүхдүүд асар их алдаатай бичиж байна шүү дээ. Социализм үед орос хэл монгол хэлийг олж гэж байгаа юм шиг өгөө шүү. Харин маш их сайн хэл хадгалж чадсан. Одоо бол харин энэ гадаад өгнүүдийг бол их хэргэлдэг залуучууд өөрийнхөө хэлийг мартан гээгдүүлэх байдал гарч магадгүй ийм төрх ажиглагдчих. Энэ үндэсний хэл бичих талаас Тэрхийн аль орны сайн жишээ гэлэх вэ? Бид авахар жишээ. Ер нь бол одоо ханзны соёлууд бол айхтар. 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 Үнэхээр одоо яаж авч явж байна вэ гэдэг бол үнэхээр айхтар. Тэгэхээр хэл бичиг үсэг, үсэг бичгийн соёл дээр бол ерөөсөө л тухайн ард түмний төрийн бодлого хамгийн чухал юм байна лээ. Хүн хүүхэдтэй ямар бичиг үсэг өглөөлж тэ хувь хүн айлгэр одоо хүүхдэд ямар хэлтэй устай болгох тал дээр бол эцэг их болгон орчин үеийн хөл нийлүүлэлийн англи хэлтэй болгоо, хятад хэлтэй болгоо, япон хэлтэй болгоо гэдгээ сургаа явж байгаа хүмүүсийг бол би буруутгах чадахгүй. Төр өөрөө энэ дээр хүчтэй оролцогч
тоглогч чиглүүлэгч байх хэвээр. Тэгэж чадахгүй дэлхийн хүн болгоно гэд бид нар эрдэмтэй мэрэгэн хүүхдээ дэлхийгээр нэг гэд шагаа шиг цацчихж байгаа. Буцаагаад хумиж авах соёл нь монгол хэл нь. Монгол гэр нь монгол гал нь монгол айл монголын тал нутаг монгол соёл шүү дээ. Тэгэхээр монгол соёлоо яаж тэр хүний цуснд нь анх ихэд үүсгэхэд нь бий болгосон байх хэвээр тэр хайр болгож бий болгох ёстой юм. Эргээд Монголд ирэх замыг нь яаж засах ёстой юм гэдэг тэр төрөл хамгийн том тоглогч нь байх хэвээр, оролцогч нь байх хэвээр, чиглүүлэгч нь байх хэвээр гэж боддог. Та сүүлийн үед бас монголчууд сэрх тийм ээ. Энэ цагийн дуудлагач гэдэг юм уу? Энэ юм дээр нилээ манлал үзүүлсэн коммент хийсэн байлаа дээ. Тэгэхээр таны өвдийн сэрх гэдэг одоо сэргэн мандлын цаг хугацааг хэлээд байгаа мó аюун санаандаа сэрх зүйлийг хэлээд байгаа мó үндэсний хумсар талаас хэлээд байгаа мó ер нь монголчууд өөрсдөө дандаа хэлдэг бид хөх толгтунгууд бид бол одоо тэнгэр заяатай үнэхээр би тэнгэр заяатай хямралэг арт том гэж би ч гэсэн дотроо үнэхээр итгэдэг на тэгэхээр үнэхээр тэнгэрлэг юм бол бид хямралэг юм бол яагаад бид нэр буруу зүв хоёрыг ялгаж чадхаа болчоод яагаад бид нар ажилсагт биш залхуу байгаад яагаад бид нар амьдрах чадвараа сайхан сэрч чадахгүй байна яагаад шодрог ус юмны өмнө нийтээрээ дуваа үлцэнгүү байгаад тэр бид нар бүгдөө ингэж нийт Монгол даяараа сэрх хёмроо сэргийх хүн чинь юу вэ чи боли одоо юм чинь хөтлөө амдрила сайжруулъя ажиллаад итгэе ингээ нэг тэр чигээр нэг хямбар лундэга бүгдөө сэргээж жинхэнэ одоо нөгөө хөх мөнгөлийнхон одоо дөлийг бадраах ийм цаг ирчээд байгаа юм шүү энэ чинь эцэг өвгдөөс ахуулаад энэ ардчил энэ эрх чөлөө энэ бүх юм энэ сайхан байгаль дэлхий чинь биднэрт бүх юмыг өгөөд штэ ягаад бид нар тэгээд ийм байх ёстой юм бүгдөө сэрээ гэсэн нэг юм нэг дуудлага байгаад байгаа шүү дээ. Би их бас бэлгшээгээд байгаа юм бол хүмүүс ерөнхийдөө ингэж сэрээд эхэлж байна. Дадаглал хитрхийн намжрахаа боли гэж тэр ардын намын үнэнхүү намжрахдаг хүн, ардчилсан намын үнэнхүү намжрахдаг хүмүүс ярьдаг болчих. Энэ бол сэрэлт эхэлж байна гэж бододог шүү дээ. Сэрээд энэ ч ганцхан монгол шүү дээ. Хүн одоо чадaltaа болох тусмаа үзлэн сэрэгдэг юм байна. Жишээлбэл намаг анх одоо 92 онд Японд очиход Монгол гэж мэддэг хүн байхгүй. Одоо бол Монголыг мэддэггүй Япон хүн байхгүй. Тэр шалтгаан тэнд сумо дээр Монгол хүүхдүүд дийлсэн байхгүй. А монголчууд унаад исэн бол Монголын тухай ярихгүй. Бараг одоо Япон хүүхэд хэлд орохтой Монгол гэж орж штэ. Ягаад гэвэл NHK-гээр сумо үзэн. Сумо дээр бол хамгийн том брүү бохон ингээд Монгол гэдээ ингээд гараад ирдэг те. Тэгэд энэ эндээс бид нар юу харах вэ гэхэлэр ирээдүйд аль ч улс оронд очисон монгол хүүхдүүд ингээд шуужих хэрэгтэй байхгүй тий? Үнэхээр одоо хүчтэй байх хэрэгтэй. Ямар салбар нь хамаагүй. Одоо өнөөдөр дэлхийд даяараа Америк гэвэл бүгд мэддэгтэй адилхан тэр үед бол бүгд монгол гэдгийг мэднэ. Тэгэхээр тэр үед монгол соёлын тухай ярьж эхэлнэ. Тэр үед монголын сайн сайхны тухай ярьж эхэлнэ. Тэр үед энэ үндэст нь юугаараа илүү болоод ингээд байгаа юм бэ гэдэг тухай ярьж эхэлэх байхгүй. Тэр бол бидний одоо үндсэрхэн үзэлтэй хүмүүсийн одоо мөрөөдөл болчиход байгаа юм. Та бол одоо монголчуудын эдийн засаг ярсан ч хөгжил ярсан ч одоо мэдэх мэдэхгүй байсан ч жишээлж ярддаг. Тэр баялагын самталаас ч юм уу Норвег интерт элчээ сайд сууж исэн хүн шүү дээ. Тухайн үед ийм боломж яаж олдсон юм бэ? Энд ч одоо дипломат бүхний л бас хүсэл мөрөөдөл болсон газрууд шүү. 2001 оноос л дипломат албан шилжсэн. Эхлээд Британи нөмөрт Ирландын нэгдсэн гонт улсад сух элчин сайдын яманд зөвлөхөр ажиллаж. Даваасан бүлчин сайдтай хамтарч ажиллаж байла. Устрын зөвлөхөр. Тэр бол миний хувьд маш их зүйлийг одоо сурч мэдэх. Цаашдаа бие дааж элчин сайдаар ажиллах. Бэлтгэл байсан болов уу гэж би өвдө оддаг дараа нь ирээд тэгээд яман туур амсгалын өрчлөлтэй хариуцсан тусгай өргөс элчин сайдаар ажиллаж хагаад 2009 онд Шведэд явсан л да.
Гэтэ энэ бол бас яриул их сонин төх. Уг нь гадаад яамн дээр бол намайг Канадад явуулъя гэд. Яамнаас санал орсон. Тэгээ ерөнхий сайд баяр уулцсан чинь. Тэгээ чи ерөөсөө юу Канад вэ? Шивэд явах хэрэгтэй юм шүү дээ. Чи ч өөрөө нийгэм судлаач. Тэнд чи одоо тэгээд жинхэнэ социал демократ үзэл санааг амьдрал дээр хэрэгжүүлсэн хөгжлийн маш өндөр түвшинд хүрсэн орнууд байна. Шивэд, Норвег. Нийгмийн сайн сайхан болсон. Нийгмийн сайн сайхан нэг байгуулчихсан. Энийг чи очиж үзэж судалж одоо мэрэгжлийн хүний хувьд бас тэгээ дипломат хүний хувьд эндээс малж ирэх систем хаад шинээр элчин сайд явныж байгаа. Тэгээ өгс. Бас мундаг харж шүү. Ер нь бол хүн хэнийг явуулах уу гэдэг дээр бас тийм шүү дээ. Цаад нийгмийн үнд цэнд байдлаа. Ер нь хэнийг хаашаа томлох уу гэдэг чинь бодлого байх хэрэгтэй гэдэг энийг л би хэлмээр байна. Тийм. Эн чинь бол хар харьцсны бодлого байхгүй. Тийм учраас хэнийг хаашаа явуулахаас эхлээл дипломат алб хариуцлах байдаг байхгүй. Энэ утгаараа зарим нь олоогүй хүмүүсээс болоод л ард түмний шүмжил өрнөд байгаа байхгүй. Нэг л нэг хэлтэ хэлэх хэрэгтэй. Таны нэр амглан тийх их сайхан ба шүү. Тэгэл одоо энэ ингээл төр маань төвшин төмөн улан маань амглан байх бол тугаал гэх юм тий. Ер нь эзэн Чингис ханаас хойш үе үеийн одоо төрийн тэргүүнүүд төр төвшин төмөн улан амглан байх тухайл ярих юм. Ер нь амглан байна гэдэг энэ Монгол үндэстнээ Монгол тусгаар тогтнолоо авч явахад ямар нөлөө үзүүлдэг тийм нөхцөл байдал юм бэ? За яг ингээд амглан байна гэдэг бол одоо тэр хүн бол бие хэсгэлийн амгалан гэж байна. А уулын бие хэсгэлийн амгалангаас одоо хамгийн түрүүнд сэтгэлийн амгалан байна. Сэтгэлийн амгалангаас оюун санааны амгалан байна. Аливаа нэг юмыг зөв таних мэдчих тэр амгалан чинь бий болно шүү дээ. Тэгжээсээ оо энэ чи юм байна шүү дээ гэж огт танин мэдхгүйгээр амгалан гэсэн үг байхгүй. Биеийн жаргалтай боллоо боллоо гэж бодлого сонголоо сэтгэлийн сэтгэлээ зүгээр хүрээлдэл юм байна шүү дээ. Танин мэдэх хэрэгтэй байна. Танин мэдхтэй жинхэнэ юун тань мэдэх хэрэгтэй юм бэ? Хэн төрүүлж энэ оюун санааг тогтоосон юм бэ? Тэрний сургуул судлаа үзэхдээ одоо дэлхийд бурхан шашны сургаал онол болвол хамгийн дээд оюун санааг судалсан юм байна гэдгийг л одоо дэлхийдээ хүлээвчээж байгаа учраас бурхан шашны одоо энэ оюун санаагаар хүмүүс яваасаа гэж бодлоо шүү дээ. Сэтгүүлчи жарантан соёл эрдэнийн Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. 1911 оны 12 дугаар сарын 29 болгоос Монголын үндэсний цаг хугацаанд яахаргүй тусгаар тэмдэглэгдэх төрийн гал голомтыг дахин бадраасан тусгаар тогтнолын үнцнийг агуулсан түүхэн өдөр мөн. 11-р сарын 26-ны анх дугаар үндсэн хууль баталсан өдөртөө андуурж энд хүрч тусгаар тогтнол хэмээн бусгаар хашгирч бодлол болгон ч би. Бас шин жилийн өргөлөн дарс даашинзны хормонд бүдгэрч даржин хэдэн төвөгчт нь хаяа хаяахан халтарсан яриа өхөн ч би. Хэр Монгол болвол зовсон бидний өвгдэд үе үеийнхэн бас зовлон бэрхшээлийг туулсан. Монгол зовлонгоо дийлж гарч исэн үе бий. Энэ нь бол одоо бас манжийн дараллаас салгаад Богдаанд Монгол Улс тусгаар тогтнол төрөө байгуулсан. Энэ үйл явцыг ер нь аль талаас нь хардаг вэ? За 1911 оны тусгаар тогтнол гэдэг бол Монголын төвхөнд тусгаалan бичигдсэн төвх юм баг нэг үечлэлийг авчирч чадсан ийм том үйл явдал байгаа нь л. Багш нар хууч хөгчүүд ярьж байлаа. Тэгэхээр бүх монголчууд мориныхаа эмээлийг аваад даа хүрээрөө харуулж Монгол төвтэй болсон гэж тавьсан гэж байгаа. Тэгэхээр одоо тэр хүн болгоны сэтгэлж байгаа зэрх хүрсэн байна л би бодлоо юм аа. Энэ бол монгол хүний хувьд тестэ түүхэн баяр. Цаана нь бол сэтгэл дотор нөгөө хөх монгол хөх толгоднууд тусгаар болс гэсэн юм ийм бол одоо хэдэн 100 жил манай өвгдүүд тээсэр ирсэн байна шүү дээ. Тэр энэ бол үнэхээр гайхамшигтай. Энэ үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолыг оройлон тэмцэж явсан хүмүүсийг ингээд намтар түүхэн уншихаар цэл залуу. Яаж ийм залуухан насандаа Монгол төрийн төлөө бодож сэтгэж тэмцэж ялж юуны төлөө нөхчөж чадах вэ гэдгээ
тооцоолоод түүнийхэн төлөө амиа өгч чадна гэдэг бол гахамшигтай зүйл. Тэгэхээр эх орон гэдэг өөрөө л тийм юм бэ. Эх орон бол Монгол хүний ихэнх учраас яаж нөхчүүлээд яаж тэрч авхаа мэддэг орон байна. За гэтэл гадаа талаараа ерэн зөвшөөрөнг хүлээлүүлчихвэл Монголыг тусгаар тогтнолын хувьд аваад гарчихна гэдэг тал манай тэр үеийн эх орончид ихээхэн анхаарал тавьсан. Тэгээд тал тал тийшээ ялангуяа дипломатын арга, улс төрийн арга, зөөлөн аргаар их үтсэн байхгүй. Манжи дарал дор 200 хэдэн жил бол бид ганцхан оронтой л харьцаж ирсэн шүү дээ. Бид ч харьцаагүй. Манжи хяналтанд. Улс үндэстний түүхээрээ ярих юм бол ер нь гэргийг бид нэр яг хуу Чингисийн үеэс л эргэлж ийсэн гэж үзэж байна. Өнөөдөр нэгц үндэстний байгуулгад манай гэргийнээ одоо их нь байжлаа. Энэ үнэхээр дипломат паспортын их юм шүү. Дипломат албыг монголчууд ингэж хөгжүүлж байж их монгол гүрэн бол арггүй л олон хүнтэй харьцаж ирсэн. Ромын паптай харьцаж ирсэн. Францын хаантай харьцаж ирсэн. Гайхалтай. Тэ гайхамшигтай шүү. Тэгэхэр чинь тэнд загтлаа бичдэг, илчээ явуулдаг. Тэр 2200 гаруй жилийн түүх бол бас байсан шүү дээ. Манай гадаа төрөлцөний ийм түүх үе тийм ээ. За энэ хүү одоо бид бол энэний одоо шууд үр бэлжил болсон Монгол улс тусгаар тогтносон улс болон энийг баталгаажуулж бүрэн чадсан тусгаар Монгол улс болчиход байж байна. Сэтгүүлчи жарантан соёл эрдэнийн Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. Тусгаар тогтнох их үйлд Богд хаан оройлон Чин Ван хандадар тэргүүтэн зөнхлөг үүрэгтэй байсан химэн түүхчид үзэгч. Эдгээр хүмүүсийн нийтлэг ашиг сонирхолно. Улс гэрээн бадруулах ёстой байна гэдэгт нэгдэж чадсан нь яахарахгүй. Монголын үндэсний цаг хугацаандх үйл хэрэг юм а. Харин тэрхүү тусгаар тогтнолын үндсэнийг Монголын үндэсний цагийг бүтээх дараа үеийн хэндэн бид хэрхэн өвлүүлэх вэ? Та ер нь эх оронч хүн мөн үү? Мөн. Мөн. Эх оронч хүн гэж бодож авдаг. Одоо эх оронч байл байгаа. За миний эх оронч хүн мөн үү шүү гэдгийг бол миний хийсэн үйл явдлуудаас ардам надад төгнөх хэвээр. Хүн бол эх оронч гэж хэлнэ. Угаасаа цаанаасаа өөрийнх нь нөгөө рефлексээр гарна тэр үгүй л би их орончо гэж өөрөөч тэгж бодчихо хүн болго. Гэхдээ миний их оронч байсан эсхий бол миний дараагийн үйл дүгнэнэ. Тэгэхээр таныхаар бол одоо их оронч хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Одоо цагийн их оронч чих олон дүр төрхтэй болохоор нь би асуугаад байна. Ямар дүр төрхөөр таних хэвээр? Дээл хуцаар нь таних хэвээр мөн ном судраар нь таних хэвээр зүрх сэтгэлээр нь таних хэвээр энэ дээр та ямар бодолтой? Энэ компани захирал гэдэг байхад 5 хүнтэй компани захирал 500 хүн ажилуулдаг компани захирал ч гэсэн эх оронч үгүй юу гэдгийг өдөр тутам та дэнслүүлж дэнсэнд орж яваа гэдгийг бид ойлгочих ёстой. Ягаад гэвэл тэр 500 хүнийг зөв хүн болгохт нь зөв төлөвшөлт нь та зөв залах ёстой. Тэгвэл та эх оронч хүн. Би бол тэгж боддё. Би их оронч гээл гудамжинд гараад юм болгоны төлөө би их оронч хаашраад явж байгаа хүмүүс байна л да. Тэд юуны төлөө их оронч гэж ашиглаж байгаагаа ойлгодог болов уу гэж би жоохон харамсдаг шүү дээ. Миний одоо бодож байгаагаар их орон их хэл их гэдэг үгнүүд тийм ээ. Бүгд л одоо нэг их ундрахтай. Тэгээд бүр нэг чандын чандаас нэг зүрх сэтгэлээс амин холбоо, хүний холбоо эн бүх юмыг л илэрхийлж яддаг учраас эх оронч хүнийг таних юм бол яг уг чанарт нь байна. Язгуурт нь байна. Язгуурын хүнийг хайрлах, дээдлэх сэтгэлтэй, Монгол улсаа гэсэн бодол санаатай. Нэг ёсондоо оюун санааны хувьд төгс, дүүрэн, бүтэн хүн болсон хүн л өөрөөсөө гадна бусдыг хайрлаж чаддаг юм байна. Өөрөөсөө гадна бусдыг хайрлаж чаддаг, өөрөөсөө гадна бусдыг гэрэлтүүлж чаддаг, бүгдийнх нь тухай санаа зовж, санаа тавьж явдаг хүн ч эх оронч хүн юм байна шүү дээ. Сэтгүүлчи жарантан соёл эрдэнийн Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. Үндэсний үзэл санаа хэд үндэсрэх үзлийг тунгаан илэршүүлж соёлын хэмжээнд хөрвүүлэн үндэсний ой санамж болгон авч бас нэн тустай байж хуй.
Үндэсний үзэл санаа энэ үндсэрхэг үзэл хоёрыг яаж ялгаж таньж мэдэх вэ? Үндэсний үзэл санаагаа төрийн ой санамж соёл талаас нь яаж зөв авч явах вэ? Үндэсний үзэл үндэсний ухамсарыг бол өндөр төвшөнд авч явж байвал зүгээр. За тэгвэл үндэсэрхэг үзэл гэдэг бол бас үндэсний та ухамсартай тэр үзлийг бол өдөөд сэргээж өгдөг. Бас ачаалгүй зүйл биш. За гэтэл бас одоо энэ үндэсний үзрийг жижиг ч гэсэн дэврэх байдлаар ингээд ажиллах бол Монгол үндэсний энэ улсыг өөрийн жижигрэх, жижигрүүлэх бусад орнууд болов үл ойших, чалах байдал руу орох аюултай. Тэм учраас энийг бол зэгцтэй авч явах талаар манай боловсрал өргөөгтийн хүмүүжилт бол бид нэр их анхаарах хэрэгтэй. Тэгээ үндэсний үзэл бол одоо дэлхийн эрдэнд орсон сууж байгаа хүн болгонд байх бах. Би Монгол хүн, би Орос хүн, би Хятад хүн, би Япон хүн, би Солон, Америк хүн гэдэг юм. За үндэсрэх гэдэг бол арай жахаа явцруул хараад явж байгаа юм уу? Ганцхан би бус байхгүй юм шиг боддог бол жахаа буруу юм уу? Тэгээ одоо ганцхан өөрийгөө би л гэдэг чинь ер нь бол би байгаа юм чинь хэн байгаад байгаа юм бус байж би болохоос бус байхугаар ганцхан би байхгүй. Тэгэхээр би олон юм уу бус олон юм уу гэдгийг харьцуулан үзэх хэрэгтэй гэж бас байдаг шүү дээ. Юм учраас олон гол хүндлэгчүүд тэр үндсэн хүчэл болно. А үндсрэх гэдэг бол өөрийгөө л илүү хүчэлж бол үндсрэх хүчэл болно гэж ойлгож байна. Үндсний үзэл гэвэл энэ үндсэн Монголынхаа тусгаар тогтнол өв соёл зан заншил гэд ингээд явна л доо. Тэгэхээр би бол үндэсний үзэл дээрээ л илүү их түлхүү акцент өгч бид нар ажиллах хэрэгтэй юм байна л гэж бодож байна. Үндэсний үзэл гэж ярьж байгаа бүхэн яг үндэснийхээ төлөө хийж гэнэ үгүй юу? А үндэсрэх тэр нэг үзлийг гаргаж үндэсрэх гэдэг ямиг тонгохлснараа бид нар харин ч бусдад тийм үндэсний үзэлтэй хүмүүс ямар сонир олсод байдаг юм бэ гэж харагдхаар нэг ясандаа чон хэрнээ хоньны арьс нөмөрчхөөд хотхон өмүүлээд яваад байдаг нэг тийм хүмүүсийн эрхэнд ороод байгаа юм шигч заримдаа санагддаг. Тэгэхээр биднэрт сонор сэрэмжлэх хэрэгтэй байхгүй. Монголын одоо үндэсний үзлийг үзлийн хамгийн тод илрэл бол монгол хүнээр гарна. Монгол хүний ирээдүйн бахархлаар гарна. Бид бол ингээ монголынхоо үндэсний үзлээр гоёод бид монголоороо гоёх нэг л одоо гой сайхан зүйл биш тэр нь ирээдүйн Монгол хүү ямар баатарлаг гавья байгуулах вэ тийм ээ ирээдүйд одоо 100 жилийн дараа дэлхийд дахиад нэг вирус дэгдэхэд л Монгол хүү тэр вирусыг одоо устгадаг вакцины бүтээгээ суулжих нь бол бидний хувьд одоо бахархал нь баггүй. Сэтгүүлчи Жарантан Соёл Эрдэнийн Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. Монголын үндэсний эрх ашигын өмнө чухал хэрэгтэй хатуу зогсож, Монгол улсын хөгжилд олон ургалч үзлээр хандж, бусдын сайнтай саданасж хамтарч хийж бүтээвэс зөв болоо. Монголын үндэсний эрх ашигын өмнө хатуу зогсож чадах уу? Чадах хэвээр. Чадах хэвээр. Энэ дээр бол харин ч их бардам зогсох хэвээр. Энэ бол бидний одоо яг Монголын үндэсний эрх ашигын төлөө чи юу хийж чадах юм бэ гэх асуулт нь би чадах хэвээр хийх хэвээр, чадахгүйгаар ч хийх хэвээр гэдэг тийм эр зоригоор л юм хүн ч гэсэн зогсож явах хэвээр. Энэ л Монгол хүн. Энэ Монгол хүн. А Монгол хэлтний яруу найрагч байна гэдэг бол бас энэ үндэсний эрх ашиг язгуур соёлынхоо зогсож байгаа тэмцэл маань шүү. Тэрнээс одоо цөөхөн хүн төрөл бүтээлээ хийдэг, цөөхөн хүн ярьдаг энэ хэлийг хамгаалж тууштай байна гэдэг бол бас л энэ даяарсан дэлхийн ертөнц соёлцсон их хувьсгалын өмнө бол хүч мөхөстгөөс аргагүй тийм л тэмцэл. А гэхдээ ялгахдахгүй үзэлцэн гэж зогсож явах хэрэгтэй. Насан туршийн. Миний насан туршийн хийх тэмцэл шүү дээ. Ирээдүйн Монгол хүн ямар чадал чансаатай хаана орших уу яаж юм сэтгэдэг байх уу хаана өрсөлддөг байх уу юуны төлөө байх уу гэдэгт өөрийнхөө амьдралын одоо үйл хэргийнхээ ихэнх хувийг зориулдаг байхгүй. Өөр хэлбэл боловсрал зориулдаг. Тэ? Надад л эргэлзэх хэрэг байхгүй. Ингэвэл
би энэ үзэл санааг тээх юм байна. Би ингэвэл Монгол бол ирээдүйд босоод ирэх юм байна. Монголыг босгохын тулд би өөрөө химжээ хязгаартай амьдраад ирээдүйдээ химжээ хязгааргүй боломжийг авъя. Ийм л одоо бодол санааг тээж явдаг юм баггүй. Та гадаадад элчингээр сууж явахдаа Монгол үндэсний эрх ашиг гэдэг ч юм уу тэр талда хатуу зогсож чадчихсан уу? Дипломат харилцаанд ер нь бас нэлээд ил тод зөөлөн бодлого байдаг ч гэсэн хатуу зогсох үе байдгүй. Ер нь байх ёстой шүү дээ. Уйн зөөлөн хатуу аль алийн хэрэглэх шаардлага гарна шүү дээ цаг үеийн асуудлаас болоод. Манай харилцааны хувьд бол шууд улс төрийн болон эдийн засгийн харилцаанд тийм маргаантай зүйл байхгүй. Заавал нэг тийм хүч хэрэглээд байх шаардлага байхгүй л дээ. Тэгвэл би нэг л удаа дөнгөж очихныхаа дараа нэг арга хэрэглэсэн. Тэр юу гэхээр 9 онд бид нарыг очиж элчин сайдын яам нээхээс өмнө Шведэд байгаа монголчуудыг Шведийн цагдаа нар хомурглан баривчлаад тэгээ нэг 50 гаруй хүн болохоор зэрэг бөөнөр нь онгоцонд хийгээд Шведийн онгоцоор манад шууд хүргэж ирээд хүлээлгэж өгдөг тийм 2-3 удаагийн нислэг хийсэн байна лээ. Элчин сайдын яам байхгүй учраас цагдаагийн газраас зургийг аваад өөрийнх нь хэлсэн нэрийг л бичиждэг. Дорж гэвэл дорж гэл, бат гэвэл бат гэл бичиждэг. Яг үний эрэг дээр тэр Монгол улсын эрэг юм уу биш юм уу хин ч бүүмэд. Тэгэл нэг онгоцон цуух болонгууд нь 50 хүнийг ахаа 50 хүн харгалзал тусгай онгоцоор Улаанбаатар төрөгжсэн байгаа. Тэг бид нэр хэлсэн. За элчин сайдын яамнаас эннээс хойш та нар манайхаас виз авч иж явна. Энэ улсуудаа бүтэн баримт бичгтээ болгож иж нэгдүгээр тавна. Хоёрдугаар энэ улсуудыг ингэж бөөнөр нь департ хийхгүй. Тэгээ энэ хүмүүсийг буцаавал та нар зүгээр нэрээсээ онгоцон суулгаал цэл Москва хөргөж өгөөл Москвагаас цааш манай онгоцон суулгаал явуул л та. Тусгайлан ингэж зардал гаргах шаардлага байхгүй. Аа энэ болохгүй манайх ингэдэг юм гэдэг. Тэгэхээр би яасан гэхээр даргатай нуулзаад танайх энэ төсөв юм ямар мундаг хөвчөлтэй том орно л доо. Тусгай онгоц гаргаад 50 хүн 50 хүнийг 50 хүн харгалзаал Улаанбаатарт очивол 2-3 хоног зочдод буугаал зугаалал. Энэ их зардлыг чинь Шведийн татварын төлөгч төлдөм байгаа. Энийг одоо тэгээд танай засагт ажиллаж байгаа намын сөрөг хүчин чинь мэдүүл яах. Эсвэл сэтгүүлчд энийг сонсвол юу болох вэ? Та нарыг одоо ингэж татвар төлөгчдийн мөнгийг урсгаж байна гэж. Гисэн чинь тэгж ахиж орж ирэх. Сэтгүүлчи Жарантан Соёл Эрдэнийн Монголын үндэсний цагаар тусгаар тогтнол чамаагаал нийтлээс. Даяар шахтаа бид ондоош хон мэдж, ондоош хотон бид даяарыг хүндлэх ахуул. Олон улс дотор өөрийн биеийг хэчээж, бусдыг хүндлэн ирэх биш зөв бүтэн бизээ. Монголын үндэсний цаг гэдэг ойлголтыг та хэрхэн ойлгож тодорхойлж байна? Монгол улсын хувьд бол их агуу том ойлголт. Манай эцэг өвд цаг цагийн одоо түүхийн нугчаанд тийм ээ өртөөлөн өртөөсөр Монголын үндэсний цагийг аваад ирсэн байна. Тэгээд бидэнд одоо Монголын үндэсний цагаа цааш нь өртөөлөн бидний танихгүй монголчуудаа хүргэх, ирээдүйдээ хүргэх ийм одоо их чухал нандин үүрэг даалгавар эднэрт оногдсон ийм цаг үед л амьдарч байна гэж ингэж бодож байгаа шүү дээ. За манай цаг хугацаа бол 4000 жилийн өмнөх түүхтэйгээ дутхгүй түүхээр үргэлжлэх түүх байх ёстой гэж боддог. Тэгж ч авч явах ёстой. А гэтэл энэ төр улсын түүхэнд бид нар бол нурж унаж байсан түүхүүдээ түүхэн сургамжуудаа эхэлж хармаар байна. За манай түүхэн сургам за Чингисийн үе тэрний дараачийн импер их гөрний үе за тэний дараа их гөрөн өөрө дөрөөцсөн дараа нь Монголын төвшөнд баг хаадын дөрөөтл тэгээ бүр сүйд нь зүгээр одоо манай энэ Саяан нуурын заадалт байж ирсэн за нэг аймаг хажуунаас эзэлж аваад ингээд тэрний эрхшээлд орсон гэж бодоход
төр улс бол маш амархан дараа атж болох аюул байдгийн байна гэдгийг хамгийн их мэддэгч нь бол монголчууд л аймаар байгаа юм да. За яг хүн дэлхийн орчин тогтноос хойш монгол хүн гэж байсан байх. Энэ цаг хугацаанд монгол хүн монголроо байсаа л ирсэн. Цаашч байх байх. А зүгээр олонд оройлон дуудсан маш олон юм зүйл байдаг юм шиг хайгаа юм. Одоо тэгээд ямар нэг юм жихан эвгүүлэл ирэхээр л дээшин талаа гаргачихдаг ийм л юм одоо олон үйл явцланд байж тээ. А тэдний цаг хугацаагаар бид амьдраад байгаа юм. Амьдраж байгаа гэж айдаг шүү дээ. Өнөөдөр тэ хааж утсан Чингисээ Монгол урлаг ар өндөргийн тийм л юм байна шүү дээ. Би сэргэлтийн цаг гэж хэлээ. Би сэргэлтийн цаг гэж ойлгоч. Үндэсний цаг гэдэг бол дахин сэргэлтийн цаг байх хэвээр. Яг энэ цаг үед шүү. Хожим одоо 100 жилийн дараа үндэсний цаг гэдэг манлайллын цагч байх юм уу? Эсвэл харуулслын цагч байх юм уу? Мэдэхгүй. Яг энэ нөхцөлд бол бид Монголын үндэсний цаг гэдэг бол дахин сэргэлтийн цаг. Мандан Баатарын цаг болохын тулд бид нэр дахин сэргэх ёстой. Харагшаа Мандан Баатар мэдсэн. Сайхан тий. Тий. Баярлалаа.